Үсийн тухай хуулийн хэрэгжилтийн өнөөгийн байдал цаашд хэрэгжүүлэлтийг эрчимжүүлэх талаар төлөвлөж бодлого гаргах хэмжээний талаар асуулга тавьжээ. Энэ асуулгын хариуг одоо сонсч байна. Энэ их чухал зүг зүйтэй юм асуудал юм а гэж. За бид их хурлд ажиллаж байгаа хон жилүүд энэ Монгол мал хөдөлгөөр малчтын талаар төрөөс баримтлах бодлого гэдэг хоёр одоо томоохон бодлогын бичиг баримтыг давалсруулж гаргасан. Тухай үед тулгунтсан олон ажил асуудлыг шийдсэн. Гэсэн хэдий ч одоо бол 10 гаруй жил болчихж байгаа учраас энэ Монгол мал малчтын талаар баримтлах энэ төрийн бодлого дээр эргэж анхаарах, дахин шинжилэн сайжруулах, өнөөгийн нөхцөл байдлаа тулгуурласан ийм бодлого гаргаж хэрэгжүүлэх ашгүй шаардлага байна гэж ингэж одоо үзэж байгаа. За үүний нөгөө талдаа бол Монгол Улсын Засгийн газрын дэвшүүлсэн шин сэргэлтийн бодлогын хүрээнд энэ хөдөөгийн сэргэлтийн энэ ажлыг эрчимжүүлэхтэй холбоотой улсын хурлын дараа онцгойлон санаачлал гаргаж байгаа. Тухайлбал хам бол малчин өрхийн нэгдсэн холбоо мөнх холбоог байгуулж энэ хөдөөгийн шин сэргэлтийн бодлогыг эрчимжүүлэх талаар санаачлалууд гаргаж байгаа. Тэгээ үүнтэй холбоотойгоор би юу хэлэх гэж байгааг гэхээр зэрэг бид энэ хуучин тогтолцооны үед бий болгогдсон энэ худалдаа түүхэд бэлтгэлийн их сайн систем байсан нэг нурац. Хөдөөгийн ард иргэд ялангуяа одоо малчин энэ олон нийтийг хөдөлмөрөөр хорших одоо сайн ер нь магадгүй олон улсад ер нь жишээ болох үс энэ сайн тогтолцоо нэгдлийн тогтолцоогоо унагдсан, устгагдсан. Тэгэхээр энийг одоо шинээр зохион байгуулах та бүхэн маань донцгойл анхаарах хэрэгтэй байна. Манай Хэнтэй аймгийн Баяваа сум Баянмөх засагдрахта улсын тэргүүний сум бий. Энэ монголчуудын төр төсний үзэл сэтгэлгээнд бий болсон одоо аравтын зохион байгуулалтыг одоо маш сайн хэрэгжүүлсэн. Үр дүн нь өөр одоо нүдэн дарагдаж гарц баригдах хуцаар ийм үр дүнд хүрсэн. Тэгэхээр энэ уламжилт юм айлаар ирэхээ автраа уудал гэж. Тэгэд энэ одоо тогтолцоогоор одоо сэргийх ийм ажлыг хийж энэний цааталд бол ингээд малчит хөдөөгийн олон түмэн маань хөдөлмөрөө хоршдог. Тулгунтсан олон ажил асуудлаа шийддэг. Өнөөдрийн бидний ярьж байгаа энэ малын үйлдвэр угсаагаас өсүүлээд за байнгын боловсруулалтын сайд юу гэж бодож байна энэ? Ойн саллын талаар гээд юу гэж бодож байгаа вэ? Асуулт. Асуулт энэ жаа хариулахгүй санаатай байна уу сайд? Айлаас ирэхэд авдраа бодлоо гэж энэ мал ач хүм шинжилгээ асуудлын санаа асуугаад байна шүү дээ. Энэ талаар энэ ямар бодолтой байгаа юм? Асуулт нэг, асуулт хоёр гэж асуудаг байхгүй юу? За, наран жилийн дараа 87. За, залуу малчдын гэж чадварчлах малчдын ер нь талаар хамтран хавших ажлын талаар асууж байна гэж ойлголоо. Тэгээд энэ жил бол залуу малчдын чадварчлах 9 чадамж бүхий сургалтын хөтөлбөрийг батлуулж одоо бүсчилсэн сургалтуудыг хийж энэ жил 1300 малчин оролцсон байгаа. За зүүн бүсийн сургалтын зохион байгуулах үеэр яг энэ Баяоос суманд очиж тэр аравтын зохион байгуулалттай танилцсаж за сум ороор нутгийнхаа асуудлыг яаж хилцэж шийдвэрлэх юм гэдэг талаар нь бас тэр засаг дарга болон малч тэн уулзуулж хурал зөвлөгөөн дээр бас тэр малчтайгаа оролцуулж ингэж туршлаг судлах арга хэмжээг бол зохион байгуулсан. Тэгээд энэ ажлууд нь бол үнэхээр тэр сумын хувьд бол улсын хэмжээнд жишг болохоор ийм ажил байсан учраас бид бүхэн бас тухайн үед бол одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр нэлээ их сурталчлах ажиллагаа хийж исэн. За түүхий бэлтгэлийн системийг буцааж сэргээх
зорилгоор одоо хөдөөж буй биржийн итгэмжлэгцэн агуулгуудыг бий болгож байна. За өнөөдөр одоо 330 сумаас 119 сумын одоо түүхий хэдэ агуулхад бол итгэмжлэл олгосон. За тэр итгэмжлэл гэдэг бол бас тэр агуулхад авсан ноолуурыг ямар нэгэн одоо тэнд нь ангилсан байдлаар за арь ширийг бас ангилсан байдлаар хадгалах ийм итгэмжлэл авч байгаа учраас ямар нэгэн шалгуур шаардлагагүйгээр үндэсний үйлдвэрүүд шууд онлайн худалдаанд ор захимаар энэ худалдаа хийлгэх энэ нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор энэ ажлууд бас хийгдэж байгаа.